айц үз төрөөс илүү өмнө тас болоод ингээд сэн гадар хооронд байгуулсан мөрчлөө одоо олтсон ингээд батлагдахгүй яваад байсан. Тэгэхээр энийг дэмжиж байгаа. Ер нь чөлөө төсөвд бол хөрөнгө оруулалттай гол механизм шүү дээ. Гол хэлбэр. Хятад өөрөө анх өгчөктөө 70 орчмын бүс нутгийн хотуудаа чөлөө төс болгож байгаад тэндээ хөрөнгө оруулалттай үндсэндээ тэрэн дээрээ босоод цаашаа хөгжөөд өнөөдөр дэлхийн хоёр дахь том эдийн засгийн болцоо явж байна. Чөлөө төхийн бүсийн ач холбогдлыг бол өнөөдөр дутуу үнэлж өрөөсөө болохгүй. Ямар ч байсан одоо байгаагаас илүү өрдөн гарна гэж бодож байгаа. Тэгэхээр энэ дээр эхнээсээ одоо бид нар ингээд гэрээгээ байгуулчлаа, газраа тохирчлоо, хашаагаа барьчлаа, одоо доторх ажлаа их зөв зөвхөн байгуулах хэрэгтэй юм байна. Ер нь бол хашаа бариад нэлээ хөрөнгө зараад удцсан. Одоо дотор нь юу ч байхгүй гэж байж байгаа. Сая тэр цогтгэрл гишүүний хилээд байсантай бол би санал нэг байна. Энэ хоёр тал дээр адилхан тэнцүү хэмжээгээр ижил болцоо бий үндэ олгосон тийм юм л хийх хэрэгтэй. Тэгээд хятадын тал бол хөрөнгө мөнгөтэй чадaltaй туршлагатай улсууд орно юм хийчихэ штэ. Тэгээд бид нар ямар бид нар арай амжихгүй та нар бидэнтэй адилхан хийгээрэй. Адилхан явуу шүү гэж хэлэлтэй нүш. Яг тэр хэмжээгээр нь хүчин чармаалт хөрөнгө мөнгө гаргаж ижил өөрийн талын тэр хөгжүүлэх юм сонгох кампанууд дээр их зөв ажиллах хэрэгтэй. Би нэг юм хэлэх гээд байгаа. Одоо ингээд энэ гэрээ батлагдаад цорьхон батлангууд яг тэр доторх ажлууд явж эхэлнэ. Тэнд ажиллах компани аж ахуйн нэгжүүдийг их зөв сонгох хэрэгтэй. Тендер төрүүлжсэн зарлаад эхэлсэн гэсэн энэ дээр их ухаалаг хандах хэрэгтэй. Урд нь бол тэнд дотор зөндөө олон газрууд ингээд компани авчихсан юу ч хийгээгүй байж лээсэн тийм ээ. Одоо тэрийн зармын өөрчлөх хэрэг гарах байх, зармын шинээр хуваарлах хэрэг гарах байх. Нэг жишээ дурдгийн жишээ нь шуудхан холбоо тээвэр логистикийн хэлбэрээр дэлхийд нэгд ордог DHL компани, HL компани бай. Бид нар бүгд ямж байгаа. Төрөвчийн удаа аль засгийн газрын үүд чим жишээ нь тэн дотор бид нар салбарааны үйл ажиллагаа явуулъя гэхэд Монголын компаниудаа өршөлдөө DHL дилг өнгөл. Дэлхийн том компани шүү дээ. Хөрөнгө мөнгөний болцоо гүйцэтгэсэн гэлөө, чадвар гүйцэтгэсэн гэлөө. Тэгэд ийм компаниудыг бид нар оруулж ижил байна. Монгол онгоц хийгээд компаниуд өршөлдүүлээд одоо Boeing-ийг ч юм уу Airbus-ыг бид нар чадахгүй гэж хайж байгаатай адилхан. Машин хийгээд компаниуд өршөлдүүлээд за Toyota, Ford хоёр бол чадахгүй бид нар л хийнэ гэж байгаатай адилхан ийм инээдтэй юмуд гарч ирсэн байгаа байхгүй. Тэгээ энэ зүйлүүдээ их зөв сайн бодож энэ ажлаа анханаас нь их ухаалаг эхлэмээр байгаа маа. Тэгээ мэдээж одоо тэнд дотор үйл ажиллагаа явуулчих хэмжээний Монгол компаниуд байгаа л байна. Хамгийн зөв сонголтуудаа хийгээд тэгээ одоо нэгэн компаниуд тэнд дотор орчвол засгаас хамаархан байгуулчихсан шүү дээ. Тэр компаниуд хэд зэрэг идэвхтэй ажиллах уу засаг тэрийн зөв бодлогоор яаж дэмжих нүгдгээс шалтгаалахаас биш. Компани нэгэнд газраа аваад юмаа хийгээд эхлүүл. Тэр болгоныг бид нэр залаач одоо 20 юм уу байгаад чадахгүй учраас эхнээсээ энэ сонголтуудаа их зөв хийгээрэй гэж одоо энэ ажлыг хариуцж байгаа ажлын хэсэг шатар сайд та бүхэн ихсэн анхаарч ажиллаарай гэж хэлэх гис юм аа ингээд гэрээг бол дэмжиж байгаа цаг хугацаа их. За нэмагийн өнх хөлт гэсэн үг хэллээ дэмжиж. За одоо төмөр тогоогийн нэг төвшин гэсэн. За баярлалаа.